Ano? Oo, sa mano, alatan tasag gaj hwnta yri? Za, bihena. Za, odrym dhig urgay, odryg saa hongur jano ta? Za, odrym dhig saa hongur jano. За, dintag oda, nis lila, Ulan Batar hotoos, odosda mn tachulgay dilgay mongolchuod online rajogu solbogtsan baga ma. Dachar, yunu mn tanda, gigin khairin bairin mn dhig hwntatgu urgay? За, Валентины баяр дохиож буй энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны хайрт хана мөнх тулгаас нь танд зориулаад мэдчилгээл гэсэн байгаамаа. Тий, ханийхан илгээсэн мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн. Та хүлээм сонсох боломжтой байна уу? За, тий, боломжтой. За, тэгвэл дамжуулж өгье. Юуны мань хайрт ханда энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе чамдаа. Валентины баярын мэндийг хүргэж байна. Насан туршид намайг авээх наран адил хань минь нартыг хамт тоолох нэг насны хань минь чамда хязгааргүй хайртай шүү. Хайрлаж хайрлуулгаад зүрх яаж тогтолдгийг хүн хүнээ дүргэж бүтэн болдог гэдгийг чамаас албы мэдэрсэн. Энэ амьдрал би чамтайга учирсанда үнэхээр дэндүү хүчралтай байдаг. Ханийга муухай зан гаргаж уурлоож гомдоож байсан болоочлаарэ. Амьдрал юм нэг төшөлт болгоор зүрхний минь нөгөө талуусан чамда баярын мэндийг хүргэе хань хайртай шүү гэдэ. Аа Чингис хаан амтлагийн дуулсан хань минь химээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За дараагийн дууг нь ханаас маань асуугаад хани маань дуртай нэг дууг нь бас заавал явуулж өгөөрэй гэсэн байгаам. Эхлээд ойлаа танд зориулсан дууг сонсоод ирэхэд толбогдё. Энэ оронд та сонсох дууга бодож байгаарай. За. Уулын чөлөөний наран заяаз. Уулын үрээлэн жаргасаа. Нэгэн биний минь нөгөө та. Нинжин сэтгэл имин цагаан сүдэр хани минде миний хани хани минде миний хани цэцэг цасны ирэн чөлөөт чиний миний гуусан ханилсаа Чихэртэй давстай амьдралын дарсыг Уацлэгэлсэн хосгүй амрэг Хани миндээ Миний хани Хани миндээ Миний хани Тэнгийн бурлаарч лоонц Сэдмиг гэдэг лимүрийг хайцсаа Хойт насан ганч бибиэн эрэх Хорво багцан харин химуд Хани минде Миний хани Хани минде Миний хани Ханиминде Миний хани Ханиминде Миний хани Ханиминде Миний хани Ханиминде Ханиминде Миний Халуун сэтгэл хайрын балаараа зүрхийг минь дүүргэж, хан хорвоогийн жаргал бүхнийг надаараа төсөөлдөг. Хархан өдөд өрийн заяага шүтэн дээдэлж, хамаг бүхнээ л бидэндэ гэдэг чамаараа үргэлж бахархдаг шүү хан минь. Чи минь дэндүү сайхан, дэндүү сайн ээж шүү чамда. Гэгийн хайрын баярын мэндийг хүргэж байна гэдэ. Хайрт хана мөнх тулгаасана, хамгаас хайрт хана алтан цэцэг дээлгэс мэдчилгээг дөнгөц өргөлээ. Зэрэгт олбогдё юм байна уу? За, хайрт таныхан дээлгэс мэдчилгээ таалагдсан болов уу танд? За бидний мэдчилгээ таны цахиалах дараагийн дугаар үргэлжлэхийн энэ оронд та сонсох дугаа бодож амжилтсан болов? Шинжлэх ухааны амрыг
амрын хэ гэдэг болсон да. Аха, за дуу шиг жаргалын дуулсан амрын хэ. За тэгэл ойла дууга сонсоод ирэх толбогдё. Уцаар тэг залгараа та. За. Валентины баярыг тохиолдуулаад хайртгаана мөнх толгоо санаа хамгаас хайртгаана алтан цэцэг дээлгээс мэдчилгээг дөнгөж сая хөрөж тоцлаа зэрэг толбогдөө байна. За тэгэхээр ойлгох нэрэ бичлэг болоо үлдхэн энэ хүмүүч танд хайртай хандаа бас хандаад хэлэх үг байгаа болоо. За санда маш их хайртай шүү. Чим маш сайн аав шүү. Маш их баярлалаа хайрлаж За тэгэлгүй яхав. Хоёрын амьдрал энэ хормогийн хамгийн сайхан мөгдөйг үсэй. Амьдрал нь өргөлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн эрэй. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баярлалаа сайхан тэмдэглээрэ. За баярлалаа. За баярлалаа баяртай.